Altın derevo gangın orin mirges. Altay tambogdin amıgılın sağan tergun hürtel. Хөхтэйгийн сүр хүчит уулсаас үлэмжийн чанар ихшгэлсэн үзмж төгс гой хүртэл өндөл зөөлөн мэлтэл зүйлсээр бадарч багтах уйрч хайлах амьдралд учир юрөөлтэй ихшиг нэмсээр тэр тайсна ирлээ. Ээжийн сэтгэл шиг цагаахан зон олондоо мэхийн өсөлхоор тэнгэрлэг монголчуудын хаан тэмэрт багтаж тэнийн сэтгэлд нь үнсүүл жаргадуулхаар тэр тайсна ирлээ. Монгол улсын гавьяад жүжигчин самандын жавхлан. Амархан сайн байцгаана уу аханд үсэ. Үнэн болгогч хэмээх туулаа жил ингээд шувтарч байх шиг байна. Үнэн болгогч хэмээх туулаа жилд бид бүхэн маш олон үннийг дарааллуулан харлаа. Асар олон зүйлүүдийг харж байгаа, ажиглаж байгаа. Маш олон хүмүүсийн үнэн нүүр царай энэ туулаа жилд танигдсан. Үннээр бол үхэр тэргээр туулаа гүйцнэ гэдгээ. Үхэр жилээс эхэлсэн энэ олон үйл зүйлүүд өнөөдөр энэ туулаа жилд бол үнэн болгогч хэмээхээр тод илэрхийлэгдэж гарлаа. Энэ бүх зүйлүүдийг самандын жавхлан хүчин дэндүү их сайн мэдэж анзаарч энэ бүх зүйлүүдийг баримтжуулж маш их дотроо одоо Монгол төмнийхээ адилаар бүх зүйлүүдийг харж байгаа. Тийм болохоор энэ үнэн болгосон энэ жилд миний хийсэн даавын маань зохиол дулаахан намар шүлгээр бүтээсэн дулаахан намар тоглолт маань бол энэ намрыг бас өрөөж бэлэгдэж ингэж хийгдлээ. За тэгээд бид нарт бас энэ өнгөрсөн онд бол хэцүү маш одоо бохимдмаар зовмоор өрөвдмөр инэрмээр гутармаар гунимаар маш л олон амьдралын зүйлүүд харагдлаа. А энэ зүйлүүдийг бид бүхэн бол хараад гониглаад сууж хизээч болохгүй. Харин өрөөж сайхан дуу хуура өргөж, дуу хуур гэдэг бол үргэлж өрөөл дэвсчээдэг. Тийм учраас монголчуудыг дууч төмө олон гэдэг. Ингээд аавынхаа энэ дулаахан намар дууны шүлгээр бүтсэн дулаахан намар тоглолтоо та бүхэндээ төлөөлж байна. Монгол төмөн сар шиндээ сайхан шинэлж таалан болгооцгоо нү. Өмөрцөн дэлэндэн шураха Эдэн ахсан салихт овто Үүлэндээ гүрод дээн донд Үлгэрийн хүлгэр нэсэж зүүдлээ Автайга хамт өдсөн тэр намра Ахой Намр, намра, сайхан намра Намр, намра, стулахан Үзэгсэлэн тэмээх туулаа жилийн намрын дунд сарын 16 дулаахан байна уу? Савандын жавхлан нийт Монгол төмөндөө дулаахан намрыг бэлгэлж байна. Хүлээн авна уу? Гэлалаа. Үнгээр сайхан намр болж байна. Халуун дулаан сэтгэлтэй Монгол төмөн тааланда самандын жавхлан дулаахан намрыг инхүү бэлгэлж байна. Өндөр үдэ өргөн цонгол монголчуудаа бүхэнд бэлгэж байна.
тогсон сүүж хаалан дуулцгаан уу. Хурээ! Монгол улсын саяын дэргүүний ажилтан Эрднээгийн шүлэг урлагийн гавьяад сэтгэлтэн хүчмийн зохиолч тогтхын сэр одын хөгжим насан багын дурсамж хамаг монгол төслийн санаачлагч удирдлагч улсын гавьяад жүжигчин Оросын холбооны улсын Дува улсын гавьяад жүжигчин Самандын Жоохлаа. Бигийн цинхэр тогруу зэрэгдээ зүсэн жигүүр дэвсээ Ходобо хоёр нуурын цайдан тонин дуунд бууж явгалахаа Насан багдаа наад жүссэн нутгийн чамаага уйрын сандаа Бүгдөх шууд идэлтэ зэгст нуурнда бирдэ Ургавсдах цагаан замда хормой дүрэн тогзом түгэ Хөрхөн гарта чулуу хөдөргөн хүнээс хатгс нуудах Асын багада над жүссүн нутгийн чамаага уйрын санда Сүрхэн дөвгөн хүшүүд идүүтэ зэгэст нуурнда Эхэндээ ингээд насан багын дурсамж дээр чи ингээд жишээлбэл ингээд нөгөө яг дөнгөж гарч ирж байгаа за дулаахан намар ингээд явцсан. Дөнгөж гарч ирж байгаа хүний хувьд яадаг өхөр юм чи хоолоо бас сэрэг байгаад байгаа байхгүй. Тэгэл ер нь ерөнхийдөө хүмүүстэйгээ ингээд нэг юм яг нэг юм эрчим хүчний төвшөнд яг тэр нэг юм нэг том бөмбөлгөн дотор орчих. Гэсэн нэг тийм нэг гурван дууны үе чинь л энэ явж байгаа байхгүй. Ингээл насан багын дурсамж дээр ингээд хөгжмийн төр ах яасан ч гоё шинчлээд хийсэн. Саяын тэргүүний ажилтан Хүрэл Баатарын саян биен үг Монгол улсын урлагийн гавьяад сэтгэлтэн Хаванжвийн найдан жирийн ая амьдрал жүжгийн дуу Монгол улсын гавьяад жүжигчин Самандын Жоохлон Хүрэч дээн ирэхэд сан жолого хатсан бэ Амдрал
манай хүний хувьд бол бас жоохон заримдаа нөгөө уран бүтээлийн олон өнгийг дуулдаг хүн учраас тэдгэрийг бас мэдрэх шаардлагатай. Тэгээ өөрийнх нь амьдралч бас тийм дардсан байгаагүй. Тийм учраас бас энэ дуу хоорыг олон түгээхэд бас тэр мэдрэмж бас илүү бусдаас байдаг баха гэж би хувьдаа боддог. Амьдрал дуу чи би өөртөө зориулалт дуулчих шиг санагдсан шүү. Тэг амьдрал яг тэр нэг яг өөртөө зориулсан юм химнэл дуулсан гэсэн чи. Амьдрал явангуут л ингээл гал нэг юм бас нэг эндээс нэг юм зороол. Тэг би ч бас их л бас л нэг ярдгаар үе дээрээ бол бас л амар ярдгаар тэгтсэн чинь л яагаад юм гэсэн тэгэл энэ их олон мянган хүний Монгол төмний чинд одоо нэг амар гоё халуун сэтгэл чинь л маш их том халуун сэтгэл чинь л ингэвэлж байгаа л та хөрхий. Асан садуун Чигүүрнийн тэнсэн амьдрал мэ Амьдрал мэ чи Айд болох дуухур мэ Алдан айн осы Амьдралын замын бараг дуулаагүй шүү дээ өөрөө. Эртний даллаг арлахсэч ихэр тагны өөр бидээс дуудараа! Ингээл ороод ирсэн. Одоо ойлгож байгаа юм уу дахиад? Уйлаа, уйлаа, уйлаа. Яг ус нуурыг онгоцон дотроос харж байгаа битсэн тэр агуу жанч байгаа юм. Оо бүр гэж үйлж дээ шүү. Одоо энд болох гэж байгаа ч. За тэр нэг сайхан нартай өдрөө ус нуур тэрэ очно доо оч. Дуудя. Сангирэт. Эцгий шүтээ айгууд мэлтрэ харшаад байгаа ашд мөнхийн мөрөөдсө өдмийн хүүхэ утгий
гэнэ нөгөө сэтгэл дотор өмөрчгөр. Дагаад тэр энерги чи би мэдчихэж байгаа. Оо хэвээ дуулж. Тэр надаас хоол гарах болж байгаа. Хархаа түргэн хан хөхийн ууц харуулай дан халяа хицаа хотн дөрвөд баяд хатхи хотлоор шаргаан илэх нутгаа айгынд мэлтрэ гашаадуура ашд мөнхи нэрүүса нэг хэмд орж ирж гин те бүх хүний сэтгэл санаа энэ ч ингээл идэх хүмүүсийн амьсгал хүртэл нэг хэмд орж ирж байгаа хэдэн хатан мянган хүн яг нэг хэмд орж байгаа а энийг би илүү мэдэрч чадчих байгаа учраас над руу цохилт нь орж ирээд тэр илэрэл надаар гарч байгаа. Хай. Нас 65 хүрээд одоо их нимгэн сормостой болж шүү. Энэ их өндөрлөгөө сарахт. За, өшөө. Таны ихлүүлсэн хийж байгаа бүх зүйл чинь бас олон хүнд урам өгч, олон хүнийг хөглөж, олон хүнийг ингэж хамтруулдаг гэж би бол боддог. Тэгэхээр энэ ажлаа бас өргөжлүүлж Монгол туурхтанд одоо үлгэр жишээ болж олон хүмүүсийг нэгтгэж ая дугаараа одоо олон хүнийг бас баярлуулж яваарэ гэж хүсэн ерөөё. Өлөрч харагдана Үгийн тань сэтгэ Гэгэлзэн бана Үний царэгдэг Хүчэн авна Үслийг тань мэгэлээд Явад чинда Алсад зу
Эндээс гоё харагдчихэ. Дорооны бичлэг болж ирчихэ тий. Йоо, ямар гоё. А энэ утаанаас сухтаад байгаа бэ? Өмөлцтөл санах аав минь үгэч хөрөнгөд хоцрох нуур минь шаралтна хөрөнгөд хоцрох нуур минь шаралтна Сэргилэм ярлсан талаа Сэгэс шулгсан уулаа Бурай шигээ бодоодоо Буцаад ирлэхүү Энэ дээр эсвэл бүр тисж байгаа ингээд сэтгэл хөдлөлөх дарж иж дуулсан л та. Бас яг миний энэ дуулж байгаа ингээд нэг ингээд хадгалагдаад үлдчихэх гэж бодсон байхгүй. Илгээлтийн эцэг дээр их үлсэнтэй юм. Тий. Чи тэгтээ сая яг энэний өмнө уснуур дээр уйлцсан болохоор жоохон онгосон. Тий, энэ дээр нэг жоохон онгоочихгүй. Нэг ихэндээ гарч ирээд нурцсан л та. Ааш нуруулт гээ хоолоо тэрчгэр байхгүй болно шүү дээ. Өрөнгөд хоцрох. Энд чи одоо яац юм бэ? Дуулах гэж биш. Уулах гэж ирлээ. Хүмүүс чи бас шүүмжлээ шүү дээ. Бас нэг хэмжээ хязгаартаа байхгүй л тий. Та толгойш ирч чан жидэл төв цэгэлт хүрээлэнд үргэчих юм а гэх юм синэлдэт шүү дээ. Энд ч гэхдээ бас миний хоёр дахь удаагийн үргэлж шүү. 20 жилийн зайтай. Жаах бас уцаар их зэвгүй ярина тий. Чи тоглолтыг зөвхөн байгуулцгатай надруу ирсэн. Өчнө өнөө амтны дуудуулдаг хүүхэн мөн үү? Батгын юу дуу гараад ирсэн юм. Тэгэхээр нуур хүрээ. Арахгүй гэн. Тоглолтын уртлж байгаа харж ирээ тий. Тий. Чирээсээ тайзан дээр гараад ерөөсөө л сайн энэ тоглолтын дээр бас ингээл нөгөө тийш хараад зогс. Зогс. Ерөөсөө эргэж харахгүй. За 1 минут болгосоо л агастай гэж. Хүмүүс дуурахгүй байгаач. Дахиад 2 минут зогс. Хамаагүй дахиад 3 минут зогс. Тэгэл тоглолт эхэлдэ. Энэ нөгөө дэлхийн нөгөө том том тоглолтууд ч бас нэг тийм хүн болдгийн байл шүү дээ. Шуугаалаад, шуугаалаад эргэж харж өгдөг юм. Тэгэхээр завхлагын тоглолт ч бас өөр байхгүй. Тэр дулаахан намраар та ямар ч гэрэлгүй хэлж байгаа ч бас шинэ хэв маяг оруулж ирж байгаа байхгүй. Тэгтээ сэтгэл нь гоё л та жагсах юм. Тэг чи орж ирээд бүр яг тэгүүлчих гээд үзээд байгаа байхгүй. Өрөмтөд хоцрох нуур минь
Yargıltına сайхан найзууд маа. Тэ. Хамсар. Их шиг хонгор хоо. Айлгууд уутаа. Эгэлд өдрүүдийг хамтдаа тоолохдоо. Эрэх цагийн гэрэлтүүлсэн ант минь. Бид 3 дугаар бадаг дээр ингээд нэг хүмүүс ингээд дагаж дуулж яхад надад энэ бас миний багын найз Пага Цэгэ хоёр ус гэж харагдчихсан. Ирсэн байгаа юм шиг санагдчихсан. Тэд нар ингээд ирчээд ингээд бид нарыг толдоо тарж байгаа юм шиг харагдсан. Санагдсан. Дэдэлсэн найз минь. Сосын. Өрөөдийг ач. Яг энэ үед. Манай ангийнхан цоглохоор энэ дууг бол баянгал тий дуулдаг шээ. Нөгөө хэдээ дурсаал тий. Энэ дотор ирсэн найзуудаас гадна тэнгэрт байгаа найзуудыг найзуудад зориулж би харуулдаг. Энэ дараа тэд нар баг ингэж тэнгэрт ингэж харсан бах тий. Йоо за одоо би эхлэх гэж шүү. Altyazı M.K.
Тэгэл өдрүүдийг хамтдаа тулахдаа Эрэгх цагийг гэрэлтүүлсэн анд минь Эрэгх цагийг гэрэлтүүлсэн анд минь Эрэгх цагийг Яа түрүүний хэсэг дээрээ сарсан юм бэ да? Тий. Манай найзууд. Өрөөдийг ачилж өрийг. Сая хоолон дээр ингээд нэг сэтгэлийн юм гарчирж байгаас. Кичих гээд байгаа юм шиг тий. Их шиг хонгорхоо төр цэнгэдэг төв цэнгэлдэх хүрээлэнтэй монголчууд ингэж ийм гоёныг дуугардуулах гэж. Ёстой яг тэнгэр лүү хөрхөөс аргагүй. Нэг төлгөн дээр монголчууд Янц юм байна. Саяны Асад цугаа ээжийн арталд хөлгүүц сэнхэл нуурын арталд миний найзын арталд маш гоё дүрснүүд хийсэн юм. Одоо би өөрөө харж байна. Би ч нөгөө үзэгчд рүү хараад байгаа учраас тийм. Маш гоё хийсэн юм. Ээжийн зураг эргээ харцсан бол дахиад ойлхоор байна. Тэр найзуудын дунд тэр маш гоё зуул гарчээ. Тэр их олон найзууд одоо манай ангич нь 27 ойл 37 20 дөрсөн шүү. Тий 20 хэдэн хөх. Тэрнээс 10 залуу өнгөрч байгаа хөх. Тэгэл харамсмаа шүү те. Тэр найзууд маань ирсэн баа. За тэгэхэд миний баг багын найз Баяр гэрэл цэгэ пага энтэр маань ирсэн байх. Данжин төлдрөх. Да тий тэгэл энэ хөрлөл яг л нэг ийм үе дээрээс ингээл Та нарстай салдгүй байсан шүү дээ. Дулаахан намар дэс шидэл аав байсан баг. Тэрнээс хоош ингээл бүгд өргөдөл өргөдөл. Сэхэр нуур дээр ээж нэрсэн баг тий. Мундаг байна. Цаагаад миний дараагийн дуу хүслийн цагаан аргагүй. Улсын хавьяа чөчгчэн жагсангийн үг сайдын тэргүүний ажилтан хөрөмсрөнгийн Өөрөө бас дооны шүлэг өччихнэ ээ бас мөнгө яаж чүжигчин нэрт дуучин яа энэ утхыг ямар гоё зарлалт юм бэ Үнэхээр энэ төрийн наадам нээж яхаар төрсөн олоотой юм аа Монгол улсын гавьяа чүжигчин самдын жавхлан маань энэ намар дулаах намар гэсэн сайхан тоглолт хийлээ жавхлан гавал би сайн мэднэ Үнэхээр одоо энэ цаг үеийг эзэлсэн Монголын нэрт дуучин мөнөөс мөө. Ордонд би 3-4 ханжсан байхгүй. Өрөөнөөсөө гарахгүй. Тэр үед энэ шүлгийг зохиогоод. Асал тэмцэл зарлж ирсэн дүү л дээ. Гадаа нь ч хоноол, дотор нь ч хоноол чич мөрөөс ордны нэр. Үнэхээр болохгүй санагдаад байгаа чи яах вэ? За дотор нь хэд он чи гэж хоноол, гадаа нь хэд он чи гэж юмсэн. Өдөртлөний 300-аас 500 хүн яг нэг нэг төмөр олны асарсан хоолыг л иддэг байл шүү. Амар хөтөн үе таарсан тий. Тэтэл нэг Монгол гэр бариулчаагүй шүү. Өдрөг гэгэн итгэлийн дунд минь өнчн нөлмс юунд асхарнаа гэж байна шүү. Би бас дуулаад байгаа шүү дээ тий.
Ингэ чадлаараа л үзээд штэ. Ана яагаад ингэ нэг гоё сонсохгүй байгаа юм бэ гэж гомдоод байгаа штэ. Дээр чи нэг өгөн дотор өнг хийж тэмцлийг дандаа дуугаар илэрхийлж ирсэн шүү дээ. Одоо өмөлдөж харамлах нутаг би ганцаардаад байна. Энэ хүслийн цагаан харгүй. Хөх шоргоолсны домог тий. Дандаа тэмцлийг үгээрээ дуу олгож илэрхийлж ирсэн. Гэхдээ тэр үед чи би ч анзаардгүй байсан. Бүх юм цаг хугацаатай гэж. Одоо ингээд эргэ харахаар нээрэл энэ үед нь бид нэг гараа зогсчихгүй явж гэдэг юм. Ухаарчихгүй сэхэрчихгүй яв гэсэн бодлоос төрдөө шүү. Уучраад ингэрийн ингээ. Цэжлийг үнээс очсгэлдэв. Уруугүй зүвийг дуулах дуундаа. Хотодгүй үнээг дуудах учирдаа. Сүдэг цагаан үе Есаг юмда хурлах бидэ Хөвөрөх цагийн айсан Хүлгэмин юмд сусах бидэ Би энэ нэг чихвч зүүцэн нэг энэ дуран бариад яваад байгаа нөхрийг л унчих хил гэдгээс л санаа зовж ирсэн юм байна. Яа л энэ ойрхон ойрхон зайд тойроод байгаа юм чинь. Хөөе минь унчих үед чи ингээд итгэхи хакерч байгаа даа. Наад чи ингээд өсөрч буугаа. Тэлтэй л яваад байгаа юм. Тийм энэ хүний тоглолт бас давхар яваад байгаа байхгүй. Сайдын гавья цөтгөлтөн баян мөнхийн үг урлагийн гавья цөтгөлтөн ямдуржийн аялгау Хөхнүүр киноны дуу зүрхний экшүүлэн Монгол улсын гавьяччин самндын жавхлан Хосоргсон симбрөө Яасан инхрий юм бэ Хонгор сэтгэл минь ямар ихээр ойрн Хатанд зүрхний хараа зүдэндээ хаач явлаа Ханхор бочи яасан Шаргаданга яасан амгадан юм бэ Ноцхан сэтгэл минь ямар ихээр догдолн Алдраа насны хараа сэтгэлдээ тэж явна Амьдрал минь чи яасан бай Тэгээ энэ хүний авсан дүрс чинь бас ингээд харагдхалаар зэрэгх гоё харагдаад байгаа. Орж ирээд байгаа шин ч бас. За яна өнчгүүдтэй. Яанд яг уучих гээд байгаа юм бэ? Би яг тайзан дээрээс нэг яг тэгж. Оо яа яа. Оо. Би тайзан дээрээс яг тэгж хэлэх гэжсэн байхгүй юу? Оо яа яа. Ади. Нид ба. Арай л хитгий какраад байгаа юм шиг.
хүн болго ажилла яг ингэж хийдэг болоос. Өрхөн хонгор салхин яасан дураараа юм бэ? Ойхын сэтгэл минь ямар ихээр хөдлөнөө. Нандин хайрын бодлоо бодолдоо зүүж явна. Нар турчлан чи яасан чаал тэгэл хүлээсэн гэж дуулаад яасан дураараа юм бэ гэд үлдэгдлийг хараад байгаа юм уу? Одоо үргэлжлүүлээд та бүгдийн өмнө нэгэн гайхалтай уран бүтээлчийг өрж байгаадаа таат байна. Бороо ганц нэг дусах сайхан, бороо өвс норсон байх сайхан, хаврын цас гэрлүү урсхан сайхан, хаан нэгтэй бүсгүйчүүд инээлдэг сайхан. Давгдар жиншүлэг Урлагийн гавьяцтгалтай хөгжмийн зохиолч Алтан хуйгийн хөгжим Унган хайр жүжигийн дуу Эрхэм гавьяц Жавхлангийн ангийн анд хослон дуулагч Улсын гавьяц жүжигчин дуучин Төмшин жаргалын Байсагла Гоё зарлж Энэ үжигчдийн жүгөө Яг энэ үед юм сэтгэл төрчихсөн жиг тайсан дээр них олон уу амар олончлал гараагүй гайгүй байж байгаа гарч байгаа шүү дээ тий айгаад тас шүү дээ бүр толгой эргээд гэтээ амар гоё байсан үүлэх гац нөгөө үзэгчтэй самцсан үүлэх гац тэгэл за тийсэн шүү дээсэн шүү тэгэл дотор нэг үрчлэл нь танихгүй ч нэг үрчлэл нь санд юм билээ шүү дээ үзэгчтэй хүн Донарши тояр мичрэ Утан жардин заяд иртви Умган хайр юмо Очми хот зүрхэн толтнос гэдэвэ мохто Учар дин жаргал иннэдэгүй За энэ дууг бол би чамд санал тавьж энэ чиний хоолойд маш хамгийн гоё тохирно гэж дуулуулж ирсэн байх тийм шүү айгүй олончлал юм те чи хэлж ирсэн дуулуулсан те Just to hold, and the hand that you're holding, just to hold.
Товын үг Анатолий Андреевийн аяа тоонот нутаг дуучин
Монгол улсын гав яач үжигчин төвшин жаргалын баясагдан. Өрөвдлөө гэж чиг яхав гэдэг
Ну манай хишгээг л жоохон баран газар зогсоодсан бах юм. Баран царайт. Аргадын утмт хоньнин сүрэгма Аргадын хүн сүлдран хэлчид ба Хондын цагаах
дуул ингээл хөврөөл яваад авах хэрэгтэй санагдаж тийм яг шинэ төл мал яг өнгө алдсан байна шүү. Сэтгэлийн хөөрөл ихтчихэр нэг доотлын дүүжлэгдэж байгаа энэ доотлын өнгөнүүд яхан саармагдчих гээд тийм зүрхний цохилт мөрөлт амар олон юмнаас болно тийм биш болч зуур гарч шүүс хүйтэн байна те. Гэтэл үзэгчд ерөөсө дарааг гоё байсан л гэсэн. Өрийн утм төхөр сүрэг маа ухтаасан нам байгаад билчиж бай. Ичидх хоолсон тоглосон ноон нөхөө Хоёр эмээ. Хоёр авдар шараа хэрэг байна шүү дээ. Яг юм шүү дээ. Хоёр эмээ баригцсан. Дээр суучсан сүмсцаа боли доош орж ирсэн бүжиглий гэдэг бууцхасан юм шүү. Манлаа дуучин бандан дулуумсүрэн ахыгч хоёрынхаа 50 жил аялгуулан дуусан дууг дуулсан юм аа. Ахыгч хоёртаа хорвогийн хамгийн дээдийн дээд сайхан бүхний хүсээ Монгол төмнийхээ оройд нь хүрч хайрлагдаж яваа гэж ахыгч хоёртаа хүсэн ярая. Çeviri ve Altyazı M.K.
Багтаа сонсдогтой тэмдэглээ бөмбөрлөө холбоотой яа хэлгээд яг юу гэдэг юм бэ? Юурууса цэжилтгүй байсан ш. Одоо энэ дээрээс үгэн хараад чи бас энэ дээр нийт бүдлдэг байсан. Энэ дээр ч бүр яг хүмүүс бас яг тэгж анх хүлээж авдаг ус тээ. Тэмдэглээ хэ бөмбөрлөө хэлбэт яа холбоотой яа гэдэг. Тэгээ энэ дээр ч бүр яс үгэн хараад дуулж байгаа. Чэжлсэн ч алдчих гал. Цорга өнгийн солон толго цорга Hey.
тайм бэр явж байгаа юм шиг л гарч ирж байна да. Монгол улсын гарал шигччэн ажиллана. Хойлоос гэдэлээ ажиллах байт Монголын нэг бас л нэг сайхан ичи. Тэгээд би бас ажиллана. Өглөө болгон үр хөөхтүүдтэй ээжийнхээ чансан цаг өглөө болгон бас энэ домбонд хийж Эх жоораа гэж үсэрсэн их Монгол хүн дээшээ алсан амсартай соёог билгшээдэг. Өдөр нэг юм томп билгэрийг гэж утсан ба баярласан айдэр гээд. Тэгэхээр энэ Монгол нутагт ургасан сэцэг байгаа шүү. Бараг алимны модч болчихсон байгаа гэж шүү. Ятата. Маш их юм та. За энэ сенсацтай домбоноос нэг цай барьчих та өртөж. Ганц хоёр уул гэсэн мэш шүү. За тэгээд. Бид өгсөн маш гоё та. За тэндээс би бас нэг бэлэгтэй ирсэн юм байна. Оо за. Баяр хүргэе. Хамаг Монгол гэдгийг байдгийг мэдрүүлсэн, тунхагэр чадсан, ирээдүйд хамаг Монголын хаан хүү болорой гэж хамаг Монголын ахан дүүсээс нь Монголын ард түмнээс нь мөн баясгалангаас нь 10 хантай өрн тавилгатай цомцог гэрийг үүрд хадгалуулж байна. Мөн хөх тэнгэрээ таамаараа харж байгаарай. Чамд мөхний үсэн хэрэвж байна. Монголчууд чамд бүгд маш их хайртай. Чи монголчуудаа маш олон жил эвдээ байх гэж өрөөж байгаа юм шүү дээ. Яагаад болохгүй гэж? Тэр ерөөл бат сайхан уршигтгой. Яа, цагаан хил ам хөрөх үү дээ. Хөрөхгүй. Аа, мэдээ үзэл юм аа. Цагаан хил ам хөрөх үү дээ. Цагаан хил ам хөрөх үү дээ. Цагаан хил ам За энэ домбоны сенсац 7 хоног тасралтгүй явсан шүү. Чахан арай багцчих уу яач.
Aynıgan nakim şüz. Ne dağıtıştı şu? Yağmur aymarim bi. Zaten gel. Saşı dağıtıştı örgüsünüz o. Kaygı oğa. Da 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 da. Nur arvayın nutga. Takşın ayro. Dayın Sediksin tümünüme Bi yagi en doğu doğulhaar çın Isın sonsuğur Bal dargıyg ürüvdüüd hayırlaad Ölgadadır Yürün olu uyulsan da bi Тэгээд нутагт нь очиж сонссон чинь хяргас нурын хөвөн дээр одоо тэнд ингээд давс тайхан харагдаж байна. Бал даргаан гэдгсэн чинь амар өрөвдөд би нэх их үйлсэн. Витэ ийм сайхан нутагтаа ирж чадахгүй хүний нутаг. Үлдсэн дээ гэж бодохоор ямар их энэ нутгаа сонсон бол гэж өстө. Амар өрөвдөд чарилсан шүү. Сүсгэлэн хайрлах миний Амин нутагдаа Далай далай нуур арвайн нутгаа Агшин айон нуур арвайн нутгаа Дайн далдартай амгэдэвайн нутгаа Davus nutukta canım Sediksin tümünle Morul dargan Vurdun şügidelisi İn Doğuk Usaymgin davsumiyin Nutukin zivudil Hamgin akli sanatçılık için Doğduğul Hiçti Eğitim Orduğun tüldüğüdük Nim sambuk çok Энэ хүнийг ерөөсөө би нэг тийм одоо яг өнөөдөр бас ингэ хэлчихье гэж бодчих. Аа, магадгүй тэр хүний дүрсийг энэ дууны оруулах байсан байж магадгүй шүү дээ. Үгүй ерөөсөө ингэ л артам ингэж хандлаа. Дээрээс одоо энэ тийм артал дэлгэцээ гарч байгаа. Буурал даргаыг яг хувцастай яг тэр уснуурын иргэдээр аваадсан. Тэгээд би тэгэл хараад Яс дотроо тэгээ бодож байгаа шүү дээ. Тэр хүн гээд юм утгатай ирээд нэг ойлгож ийсэн. Одоо тэгээ тэр онгийн орлуулсан жүжигчин ч гэсэн ингээд би бас тэрийг хараад заа цаас тэг тэгээ дээрээс хараад баярлж байгаа гэж бодож тийжсэн. Эрх багийн энэ сүний үртэй нутга Энгэр дулдахан үгди бүртэй нутга Түхийн сахин нафтаа мүрн сурайса Түхшин чарвадийн юроо Надылсан нутга Яг миний тоглолтыг ингээд яг одоо л тоглох хэрэгтэй гэж хэлтэл тэгээд дуусчихлаа. Тэгвэл чи тоглолтоо 4 цаг хийж. Уртаалт нь 2 цаг дуулж байгаа. Эхлэлээр юм шиг. Одоо яг ингээд л хэвчэ яг л жигдрээд ирж байгаа байхгүй. Аус нутгаа хачаа. Сэдсэн том Айн алдартан Эгэгээ май нутга Монгол нутагта Ачарнын
салгсан төмөр минь баярлалаа шүү сайхан том бүгсэнд гэлалаа цайлж гад өнөөдөр бас Монгол туурхт даяараа Монгол улсын гавья жүжигчин Самандын Жавхлангийн Дулаахан намар гэсэн гайхалтай сайхан тоглолтыг үргэн сонирхч байна. Монгол туурхт тэр дундаа Оросын холбооны улсын Дуваа улсын мэндчилгээ халмиг улсаас мэндчилгээ ирсэн байна. Яг өөрийн биеэр хүрэлцэн ирсэн Оросын холбооны улсын Бурят улсын соёлын сайд Дагаева соёлма Баяртуева наг таугдын өмнө үнтгэл төгс заларч байна. Амг Монголын дуучин Амг Монгол төслийг санаачлагч удирдагч Самандын Жавхлан түнтгэлээ илэрхийлэл бэлэн болжээ. За танд микрофон шилжүүлье. Сайн бацхан уу? Манай Монгол ах дүүнэр. Би Бурят улсын соёлын сайд Сайлма Дагаева. Манай Бурят арыз зонго танд халуун амар мэнд хүргэж ирээв. Хүндэт манай нэрэмжит дуушанда хамаг монгол орны нэрэмжит дуушанда Жавхланда их баярыг хүргэж манай Бурят зонго өнөөдөр ирвэгдэ. Хоёр мянга арван гурван онд хамаг монгол гэж төсөв. Хамаг монголы газарта гэрхэм гархэм байна. Тихэд манай Бурят улса Чингис Роднаев гэж дүн хавадхан Тува Калмыкин дүүшэд хавадхан тэд мөнөөдөр Долма Сунграпова Сунграпова гэж дүүшэний мөнөөдөр шагнаад хараад их мэндий асарж хамаг дүүшэнха хамаг манай Бурят улсын зонхо ирээ. Тэгэд 2013 онд Жавхлан их хүндэт манай дүүшин бүхий Бурят улсын аймагуудаар явж хамаг манай Бурят зонху нэгдүүлж хамаг Монголтай нэгдүүлж их хайхан төсөл хийж гаранхай. Би дүгнэн талда дөрөнгөн басган дүгнэн талда суулгын дасан дээр манай суулгын дасан хаял шинэлэгдэж баригдэж байгаа. Тихэд Жавхлан дүүшин ерж олон мянган хүний соглуулж их мөнгө. А чи бүрээдэд хийд босход тийм хандвэ цоглуулж өгсөгс те. Тэгээд татсан болсон гэж ярьж штэ. Мөнөөдөр танда их хэнда гэж хэлж Бурят улсын толго Бурят улсын толгайлагш Алексей Самбуевич Цыденове нэрэгэ танда има медаль. Бурят улысы умына габьяте байгэнэ тулон медальда хүртэнэ. Бурят улсын төлөө. Энэ улс төрийн шагнал мэл. Нөгөө бүх бурятуудын төлөө гавья байгуулсан. Улсын ард түмний оюун санааны бүтээлч байдал соёлын харилцааг бэхжүүлж соёлын манай хамаг Монгол төсний хүрээлтэй ч үнэлж барашгүй хов нэмрийг тань үнэлж бүгд найрамдах Бурят улсын төлөө гавья байгуулсан тул Бурятын төлөө дунгаар ийхүү шагжвэ. Зүү буруу энэ ардын жүжигчний дээдлийн шагнал гэж хэлсэн шүү. Бурят улсынхаа юу? Тий. А тэгсэн мөртлөө зөвхөн урлагийнх биш. Улс төрийг бас. Аа тэр нөгөө нөлөөс улсад нөлөөлсөн гэж байна. Бурятад гавья байгуулсан. Аа.
Та баяр хүргэе. За гэл. Бүх аймагаар нэвсэл. Аха. Манай хамаг Монгол. Их сэтгэл, их цаг те. Чи ч юу н хамаг Монголын төлөө халуун залуу насаа зориулсан юм дээ. Уян дэлгэрийн бүрвсрэнгийн хөгжим алдарт Зингэр тэнгэрийн орой. Монгол улсын авьяат жүжигчин дуучин Самнын Жавхлаа. Дэг хайхран торгон салих хацаар ээлэ Сүн давлгата усно тойлтон эмэлтийг Зүрхэн юудэн ууд эцхий суудлаар хангано Энэ зөвхөн усын дуу биш болсон шүү дээ. Тэ. Ирсэн Монгол бол тэр чигээрээ цинхэнэ гэр байна гэхгүй тий. Тий. Овс яар томацтай шүү. Ийм сайхан одоо утга магтаа дуулдаг дуучин тань. Тэнгэрийн магтсан дуу Монголын дуу болдог. Ээжийн сэтгэл шиг цагаан Монголоо. Энэ бидний минь үл тасрах. Утраг нэ Аргадын утаг Өвчд байдик Ша! Шаргал тазар Хүлтээр Буян Минэби Сард хөхий удаси Шивхэг чулууч зүрхэнд миний бэ Иймэд нолтаадна миний чин хэрхэцба Тэнгэрийн диваач миний усан газра Эчин сэтгэж шиг цагаан зонгодо Энэ бидий минь тэрийг аавын талаар хамаатан гэдэг. Яа. Гацрийн гэр зургдэн нүгэ. Үчи намухан сэвшэ. Залуу хосоод хана. Үнэн хийдэ. Өвдөө сурмайд дүүхүүрэ. Цинхэр цингэрийн орондоо хизээ залрыг гэж бодож ийн өөрөө. Нутагтай. Болох байх гэдэй болох байл. Нута! Их санаж байна уу? Аа.
Нутгийг санаж байна уу? Салгүй байт юм. Санаа шүү. Монгол улсын даяа урал Батсүр. Сайхан байна. Ямар сайхан. Энэ тоглолтод бас тусдаж дэмжиж бүх энэ дээр хамгийн гол нь сэтгэлтэй хүмүүс л ирж байгаа. Өнөөдөр та бүхний маань энэ халуун сэтгэлээр энэ их нарийн дуун сэнгэн маань болчих. Одоо энэ хөгжим дээр гэхэд бол одоо манай жагаах маань бас одоо ингээд хамт олонтойгоо ингээд ирсэн. Туянгийн жаргал сайхан ахта баяр үргэе. Ийм сайхан хөгжмийг тавьж бидтрийг бас өнөөдөр сэнгүүлж байгаа. Миний багийн найз одоо старт үйлчлэгийн газрын одоо ядгаа гэж ядам сүрэн гэж одоо миний бүр хар багаасаа тоглож өссөн найз маань энд бас байж байна. Манай төгсөрдөн маань байж байна, тумбур маань байж байна. За ингээд энэ артал төрөө гэж одоо миний мундаг одоо нэр нь үл тодордог дандаа арталд ингээд сууж байгаа юм ах байж байна. Миний багш урлагийн гавья зүтгэлтэн Сэрэд огш маань энэ ард ирээд намайг бас хянаад анхаарат сууж юм. Бадарчин магсарж явах маань байж юм. Пүрүсрэн найз маань байж юм. Ингээд хилээд яриад байвал маш олон хүмүүс байна. Ингээд тусалсан, дэмжсэн, хамтарсан бүх хүмүүстээ одоо бүх хүмүүсийн нэрийг ингээд товчлоод та бүхэндээ гялала гэж хэлмээр байна. Нэг ингэдэг байхгүй. Нэг энэ хорвоо ертөнцийн ямар ч дуугүйгээр ямар ч утгагүй гэж те. Ялангуяа ингээд Монгол ихээсээ төрсөн унаг адуу ихийг олж авах гэж янцгаагаад гүйтэх байхгүй. Тэгээ олж авдаг. Тэгээ нэг 20 жилийн давтамжтай нэг чавхлан гэж нэг янцгааж байгаа юм шиг л санагдчихэв. Тэгээд 500 хонь, 1000 хонь ингээд хонь хургийг ингээд нийлүүлэхээр зэрэг ихийгэ майлсаар байгаа далаад авчихдаг байхгүй. Тэр чинь яг дуулсаар байгаа далаад авчих байхгүй тий. Тэгэхээр энэ төв сэнгэлт хүрээлэн дээр ийм олон монголчууд бас хичнээн өнөөдөр бас зовлонтой зүдүүртэй бас ар араасаа бэрхшээл бухимдал байгаа ч гэсэн бид нар бол энэ дуугаа орхижулахгүй бид нар дууч тэмүү олон учраас энэ сайхан дуугаа бид нар одоо ерөөлөө өргөж явах хэрэгтэй. Энэ дуу бол ерөөсөө ерөөл бүх л төрт улсууд төрийн дуулалтаа байдаг. Бүгд дуутаа байдаг. Яагаад тэр? Тэгэхээр энэ сайхан одоо хөхлөө жилд бас одоо энэ сайхан дууны маань ерөөл шингэг гэж бодоод одоо энэ дулаахан намраа бас хамт үзээд төлөвлөж байгаа гэх баяртай. Одоо баясгалантай дахин дахин баяр хүргэе. Талархал илэрхийлье тий. Монголоо сайхан болох, Монголд маань сайхан цаг болох ерөөл бид хоёрын дуугаар бас ирэх болтугай. Сайн сайхан цаг, ирж яваа цаг сайхан байх болтугай. 23 4 жил ингээд Жавхлан басхлын хоёрыг өлгийдэж аваад яста нэгч хэр тусгалгүй те ингэж хайранда халуун дулаан ууха хураанда багтаасан Монгол төвөндөө бол дэндүү баярлж байгаа хөөе. Маш их баярлж байна. Монголын ард түмэндээ хайртай, үнэхээр хайртай. Хайртайгаа олон юмар илэрхийлж харуулж өгөхыг хүсдэг. Тэгээ чиний ачаар би бас чамд баярлж өгдөг. Чиний ачаар чи намайг буцаага тайзруу минь авчирдаг. Илгээлт дээр бас тгсэн тий. Би юус яг юм том тоглолт гэдэг юмнаас хүн дээрээ тэх удцсан. 10 хэдэн жил. Тэг илгээлт дээр чи намайг буцаага тайзан дээр минь авчирсан. Сайн дулаахан намраар чи бас намайг буцааж тайзан дээр минь алтан тайзан дээр минь ар түмний юм авчирлаа. Тэгээ тэрэнд чинь бас их баярлж явдаг шүү. Надад ийм сайхан хөг нэмж, хөг оруулж явдагт их баярлж явдаг. Тоглолтоо үзлээ. Сайхан байна. Сайхан байна. Тий, маш. Энийг хөвлөхийн завсраар хүний одоо бүхэл сэтгэлийн илэрхийлэл яваад өнгөрлөө. Энэ маш олон хүний итгэл сэтгэл нийлхлээрээ ийм хүчтэй байгаа байхгүй юу? Энэ намар Яасгүй дулаахан намар бол. Дэндүү гой дулаа. Хүмүүс бол өнтэй үлгээд, утаагүй үлгээд хийгээд өчөөч гэж ингээл хэлсэн шүү дээ. Тэгэхээр магадгүй энийг ерөөгөөгүй
энэ бас дуу хоор бас багцсан учраас магадгүй те. Арт өнө нь хүсээд байхад. Тий энэ их айхтар ара араасаа юм. Хатуу үйл болсон. Хатуу зүйлүүд өрнөлөө штт те. Тэгэхээр одоо би бас басгаландаа бас санал тавьмаар байна. Юу гэхээр энэ сайхан хаврыг хоёлоо өрөөх хэстэн байна. Цаашдаа энэ Монголын бүх уран бүтээлчид өрөөж энэ сайхан өрөөлөө Монгол төм маань аштын бэлэг болгож, амны бэлэг болгож дандаа ингэж сайхан хийж ярьж явах хэстэн байна. Тэгээд ингэж төшсөн, хурж цугласан энэ өрөөлийг даган бассан Монгол даяар хамаг Монгол төмөндөө ингэж энэ өрөөлө хүргэсэн тэр их олон 100,000 хүмүүстэй бол сар шинийн мэд дэвшүүлээ. Хамаг монголчууд та давхар сар шинийн мэд дэвшүүлээ те. Тэ баясаа маань сайхан өрөөлүүдийг сайхан хэлэх байхаа. Эрхэм хүндэт үзэгчдээ төрийн шагналын өрн зөхиолч дандын сүрнгийн үг төрийн хошин шагналт мөр дөрж дандын сүр нарын хөгжим Монгол улсын төрийн дуулал. Сайнийг та суугаараа сонсч чадахгүй нэ. Arkan bana dostlar olsun, dayanım oldu dinler onu. Dalmay gidesi giden uyuyuz, dandan hiçin oldu bu gücün o. Эдхи шотрогодста хамтлагыг сингэрэх чо хатар цогё ухи чацаа Минь сүл дивэж Өргөөг түмнимэн сайн яхшээ Нэг бүрчлөө үгийн анзаар үл дэндөө гой үхтээ тээ Үндэс язгүүр хэл соёлоо Үрийн үрдээ өвлөн бадраа яхч Өгөөл миний ярьдаг монгол дээ Ёс заншил Монголчуудаг жаиг Эрх чөлөө жарвэ Жарвэг тугу Хөвжүдин Чавхлант ман Мант тувэш Монголор мант тувэй Хөвлант байдаг нь бас Сайхан шинлээрээ Сайхан шинлээрээ, сайхан шинлээрээ. Өндөр язгуурт тэнгэр заяад Монгол төмний минь эвээлт жил морилон айсыг. Хүчрэхэд луу жилдээ өв соёлоо уламжлан дээдлж, үнэнийг өргөн дээдлсэн, худлыг хавчин дарсан, хамаг Монгол төмөнд минь ээл эвээлээ өгсөн сайхан жил болох тухай гэж хүссэн ирээж байна. Та бүхэн минь элгэн төмнөөрээ элбэг дүүрэн төрөл садангаараа төгс амгалан сар шиндээ сайхан шинлээрээ. Эг Монгол орлон элгэн халуун арлаа хамаг монголчуудаа багтан дуусан Монгол улсын авьяач жүжигчин дуучин Самандын Хамаг Монголоо нэгтгэж хамт олны хон энэ сайхан хүндэтгэл дор хамаг бүх дуучныхаа энэ сайхан хүндэтгэл дор хайр идэрэл түгээсэн ард түмнийхээ энэ хүндэтгэл дор Монгол улсын авьяа жүжигчин Самандын жагдан дуугахан намраан дуудлаа Оглодон оролцсон цэргийн дуу бүжгийн эрдэнэ шуулгын бүжгчид Монгол улсын барин хорийн шуудаг Эдийн цэргийн дуу бүжгийн чуулгын дуучид манай гаргийн залуус залуу дуучдаа шин сэтгэлийн талархлан нэмшүүлье! Ухаа! Удаахан намраар энэ
Amur namur sahın